Тэгэхээр яг энэ хэлбэр бол ер нь бол хамгийн их таалагдлаа. Тэгээд би бас өөрөө мэдээг байж аваад аавд маань урилга ирсэн байсан. Тэгээд аавыгаа дагаад би бас өөрөө нөгөө ингээд төрийн байгууллагуудаар маш олон газраар гүйсэн л дээ, доороос нь дээшээ ч юм уу. Тэгээд маш олон дарга нарыг хүлээгээд ч гэдэг юм уу. Аюух цаг алдсан. Гэтэл өнөөдөр яг ингээд өөртөө нүүр тулаа те. Өөрт нь өөрийнхөө дуу хоолоогоор үг хэлж байгаад бас баяртай. Магадгүй миний бас төвшүүлж байгаа санал те. Үнэхээр таалагдах юм бол магадгүй би бас цаашлаад харилцаа холбоогоо бас өргөжүүлж чадах юм бол маш их зүйлийг бас бүтээх байх гэж бодож байна. Тэгэхээр залуу хүний хувьд бол энэ бол маш их том боломж шарж байна. Нөгөө төгөр ардын эксперт таны үүрэг бол өнөөдөр ард иргэдийг төлөөлж ирж байгаа. Мэдээлэл сонсоод 8 жилийнхэн хугацаанд хийсэн тэр ногоон хөгжлийн чиглэлээр хийсэн ажлуудд нь дүн тавина. Тэгэхээр энэ мэдээллийг хэр хүлээж авах? Өмнө нь бас тэр болгон хэв мэдээллийн хэрэгслэр, бусад одоо хэрэгслэр одоо авдгүй байсан мэдээллүүдийг сонсож чадав байр. За, ер нь бол сонслоо. Тэгээд юу гэдэг нь цахим ертөнцөд юм уу, залуучууд ер нь бол цахим ертөнцөд байгаа шүү дээ. Тэгэхээр цахим ертөнцөд одоо ерөнхийлөгчийг одоо сайлсан муулсан тий, тэр дундаас бид нэр шүүж тунгаахдаа аюу хэцүү байдаг. Яг нэг үнэн бодит мэдээллийг олж авахд хамгийн хэцүү байдаг. Ер нь бол үнэн ч юм уу, худлаа ч юм уу гэх тий. Тэгээд сөрөг бодлууд аюу их орж ирдэг. А яг энд ингээд ирээд мэдээллийг авахд бол маш зөв. Тэгээд хийсэн юм нь яг ингээд нөгөө тоо баримттайгаа тий, хийсэн одоо зураг хөрөгтэйгөө байгаа учраас ер нь бол маш сайн дүн тавихын хувьд бол миний хувьд бол залуучуудаа төлөөлөө тавьчмаар байна.